Шинэ юм үзэх нэ. Шинэ жилийн мэнд үзнэ. MFTV-г шимтэн үздэг үзэгч та бүхэндээ зориулан бүтээв. Өнөөдөр бол 12 дугаар сарын 31-ний өдөр. Жилийн хамгийн сүүлийн, хамгийн дотно, бас хамгийн дулаахан өглөө. Хүмүүсийн сэтгэлд баярын догдлол, шинэхэн мандарины үнэр, гэр болгонд жижигхэн инээмсэглэл нуугдаж байдаг ийм л өдөр юм аа. Энэ өглөө хотын хаа нэгтээ гэгээ эртлэн босож далай түлэн зах руугаан гарахаар зэхэж байлаа. Яа, манай эгийн галыг бас. Гэхдээ эгийг анх удаа ийм яг ийм бүтэн планаар харж байна. Дандаа ийм видео коллоор орж ирдэг тий. Гүн шаргаас ирсэн юм бол. Миний бодлоор бол энэ дүрүүдээ илүү их амьдрал руу оруулаад яг бүр задлаад харуулж байна тий, яг бүр гол. Тий, орчин марчинтай. Шаркава ийд басараа басараа явъя. Шаркав. Одоо бас явъя. Йоо ёо хөөрхөн. Юу эднийх чи юм олуулаа гэсэн. Шаркава одоо бас 8 болж байна ой. Яа, игээ ороод ирсэн юм. Йоо ёо ёо. 8 8 8 гар ёо одоо. За бас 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 юу юу. Наад улаан чи явах юм уу? Энэ явахгүй ах уу хүчисмаар хүүр үүрээр орж ирсэн шүү дээ. Босооч ээ бос. Дарвас хүчисмаар хүүр зовлонтой маань архичинтай амьдрах ч нэр өвчтөй хүнтэй амьдарч ивэл дээр юм зүгээр. Босоо бос бос сулаана бос хөш босооч ээ. Өө Гэсэн гавьяа гуцсан юм шиг хүүрс чи. Хүү. Ийм хүн байдаг. А энэ шинэ дүр үү? Тийм байна. Шинэ дүр орж ирж байгаа юм тий. Яар аймар. Аа, энэ хоолой. Йоо, аймар хүн бэ. Ой! Алчих гээд байгаа шүү дээ. Тэгээ намайг зүгээр Чоо товчоо давраа тал та. Энэ чинь бас өмгөөч хамгаалах хэр үнэтэй ааш шүү заа юу? Давраад муу архичин чинь. Чиний ямар нь хоног түүрүүлэх буудал байгаа юм уу? Яах яах архич. Наад архичинтайгаа хэрэлдэж яах гээд байгаа. Сайхан бууз мууз гэж манайх болохгүй шүү. Гавьяа гуцсан юм шиг ганцаараа архич замаар байсан юм уу архичинтай нийслээс хойш. Аа. Тавка. Энэ орой анаа чи шүү. Ор дэвсгэрийн даав маавыг бэлдээ гэр орноо цэвэрлэн архитайхан шиг байж байгаа мэд үү? За за. За гаръя. За яв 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 яв. Яв куртк аав. Тавка. Тавь Битүү хуцаатай. Шинэ аав. Энэ яг тийм сүүлдээ уйлуулах юм санагдаад байх юм, нэг тийм инех хийхээс илүү.